Тэгээд цагаансар бид нар чинь нэгэнтэйгээ золгохдоо юу гэж золгодог вүлээ? Амар байна уу гэж. Солонгосоор бол 안녕하세요 юу. Тэгээ одоо еврейгээр бол юу хөө? Шалом. Тэ шалом. Амар амгалан танд бай гэсэн утгатай. За тэгээд аль ч улс гүрэнд ерөнхийдөө бол тийм ээ одоо яг амар байна уу? Амар амгалан байх болтугай эрүүлэнхийг өрөө гэсэн ерөөлийн үгсүүд байдаг. За уг нь мэдлэгээ гэдэг бол нэг иймэрхүү маягтай байх хэрэгтэй байна гэж тийм ээ. Тэгээ одоо орчин цаг үед угаасаа бид нар жоохон бурхангүй тийм нийгэмд өсөж байгаад гараад ирсэн улсууд одоо коммунизмын үлдэгдлүүд тийм хувьд одоо бидний хувьд нэг сайн уу юу вэ гэдэг тэр мэдлэгээ бол ер нь жоохон хогийн мэдлэгээ л дээ үнэндээ. Тэгээ одоо хэрэггүй шихүү мэдлэгээ. Зүгээр л тэр хүний сайн байгаагийг асуух нь ямар одоо ач холбогдол байгаа юм те. Библи хэлэхдээ та нар нэгэнд амар амгалангийн мэдлэгээг дамжуулаарай гэж хэлсэн мэт. За тэгэхээр бид нар ер нь цаашдаа боолж өгвөл тийм ээ. За амар байна уу? Амар амгалан танд байгээ ч юм уу нэг тийм утгаар. Гэхдээ еврейгээр шалом гэж бити яриасаа гэж хүсэж байгаа. Тэгээд одоо сүүлийн үед олон бас Христэд итгэгч нар аюу шалом гэж мэдчилдэг болчих. Тэгээ уг нь бол еврей хүмүүс бид нар хэрвээ одоо еврей хүмүүсийн оронд байгаад бурхан биднийг одоо энэ ертөнцид одоо үлгэрлэх тийм нэг үндэстэн өөрийн ард түмэн гэж дуудаад тэгсэн бол еврей хүмүүс шалом гэж дуудахгүй харин амар байна уу гэж мэдчлэх байна л гэж утгатай. Тийм үү ойлгож байна намайг те. Тэгээ бид нар яагаад заавал тэр гадаад үгээр нь хэлэх хэрэгтэй юм. Монголоор бид нар яриасаа гэж Библи тэртээ дөрвөн шинэ гэрэнд бидэнд хэлсэн баг. Нэг нэгэндээ амар амгалангийн мэдлэгийг хэлээрэй гэж хэлсэн. За тэгээ сайн мэдээ тарахаар энэ тэнд явж байхдаа айлд ороод амар амгалан та бүхэнтэй хамт байх болтугай гэж. Шалом гэдэг тэр нэг үг гэж монголоор тэгэж хэлж штэ. Амар амгалан та бүхэнтэй хамт байх болтугай гэж хэлгээд хинч дуурахгүй байвал тэр амар амгалангийн мэдлэгээ чинь тэр хүмүүс тэр ойгоод буцаж та нарт тэр өрөөл болж ирнэ гэсэн. Тэр хүмүүс хүлээж авбал тэр хүмүүс тэр амар амгалангийн өрөөл чинь очихгоолно гэж хэлсэн баг. Есүс тэгээ хэлчихсэн штэ. Тэгээд тийм учраас та нар харамгүйгээр өгж байгаа гэсэн байгаа. Тэгээд хүлээж авахгүй л өөрсдөндөлтэй сайн байх гэдэг штэ тийм үү? Ойлгож байна уу? За нөгөө ногоон картны нэг юу шиг болно шүү те тийм ээ. Ногоон картанд одоо хүлээжсэн хүмүүст ингээд заримдаа бид нар хамт залбирсны дараа бурхан ингээд төд бодлого тэр хүний төлөө энийг ойрхон хийж өгч байгаа юм шиг яг нэг тийм сэтгэл авчирдаг. Тэгээ би тэр үедээ бас тухайн үед хамт залбирч байсан үндэ хэлдэг. Бурхан удахгүй ингээд илгээж ах шиг байна. Гэнгүй чинь зарим нэг өдөөс ингээд за яах штэ гэж байгаа юм шиг ингэж хардаг. Тэгээ тэр хүмүүсийг бол хойшилдаг. Яг тухайн үед амен гэсэн тэр хүмүүсийн үед амен гэ итгэлээр хүлээж авсан хүмүүсийн үед эх 7 хоногт нь 2 7 хоногийн дараа 3 7 хоногийн дараа яг биелжсэн юм. Тэр надад шалгаж байгаа юм биш шүү дээ. Би уцтаал за би ингээд хэлсэн шүү. Газ тэр нэг юм явуулаад гэж залгах тийм эрх мэдэл одоо байхгүй шүү дээ. Харин бид нар залбирч явах үед бидэнтэй хамт байдаг бурхны ариун сүнс сануулгыг хэлчихэдэг. Тэгээ бидний дунд ингээд нэг жижигхэн юм дээр ч гэсэн итгэлийн үйлсүүд явагдаж байдаг бид нар санаж ах хэрэгтэй. Амен. За тэгээд сайн мэдээд харах гэдэг бол бас бид энэ дэлхийд бурхны хайрыг зарлаж түгэж байгаас хамтаар бид ч гэсэн өөрсдөө бас амар тайвны сайн мэдээг тарааж байгаа хүмүүсийн түүнийхээ амар тайвныг бид нар эдэлдэг байна. За хуучин гэрэн дээр одоо Есүс Христийг ирэхээс өмнө гэсэн. Есүс Христийг ирэхээс өмнө одоо маш их олон үйл явдлууд болж өгсөн хэдэн мянган жилийн түүхтэнд байж. За энэ дотор нэг тийм одоо үерийн тухайн нэг түүх байдаг. Бурхан энэ дэлхийг бүхий л газар нутгийг бүгд хуурай газрыг бүгдийг усан давтуулсан тухай тийм түүх байж. За энэ үед энэ дэлхий дээр амьдарч байсан амьтай бүхэн тэгтээ бол усан доторх амьтдын тухай дурдаг байгаа. Тэгээ хуурай газар дээр амьтай бүх зүйлсүүд тэр үед өгцгээсэн баг. Тэнд тэр үед хэдэн сая хүн амьдарч байсан бүүмэд тийм ээ. Ямар ч гэсэн маш олон хүн амьдарч байсан баг. Тэр хүмүүс бүгдээрээ бурхны дуу хоолойг сонсохоос одоо эргэж бузар мууг нэгэндээ хийж энэ дэлхий дээр аллаг хэдлэг одоо завхаарал тэр одоо юу гэдэг вэ гажуудал бүр хэрээс хэтэрсэн баг. Тэм учраас бурхан энэ дэлхий дээр байгаа тэр бузар муу бүхнийг устгахын хамтаар бузар мууг зуурсаар байгаа хүмүүсийг хамт устгацсан байдаг. Харин тэр үед нэгэн гэр бүлийг буюу нэг хүний гэр бүлийг бурхан аврахаар үлдээсэн баг. Тэр хүний нэр бол Нова. За Нова гэж хэлэхгүй юм. Нова тий. Нова бол одоо түүний нэрний утга яг юу вэ? Мэдхүү. Амар амгалан гэсэн утгатай байна шүү дээ.
Тэр энэ хүү бол энэ дэлхийд амар тайвныг авчирна гэсэн тэр утгатаагаар одоо түүний өвөө нь ингэж зөгнсөн учраас түүний одоо аав Новаг гэж нэрлсэн байна. За манад чинь нэг алдартай Нова байгаа штэ. Айгуу царайлаг хүүхдээ. За тэгээд энэ Нова гэдэг нэр бол амар амгалан авчрах тийм хүү юм а гэж хэлсэн. За Нова бол жирийн хүн байсан. Тэгээд энэ хүн бурхны анхаарлыг татгаар чухам яг юу хийсэн болдоо гэж хүмүүс айгүй их боддог. Тэгээд тэр Нова бурхны хүслийн дагуу тэр үйлддэг байсан учраас бурхан түүнийг цаашид бас хүн төрлөختнийг бүтээсэн тэр өөрийн бүтээлийг үргэлжлүүлэн энэ гэрүүлээс дахин өсгөж үржүүлэхийг бурхан хүссэн учраас тэр Новаг тэр таасан учраас түүний гэрүүлээр дамжуулж энэ зүйлийг хийхээр сонгосон гэсэн утгатай байдаг. За Библиэлд Адам, Ева гэж хоёр хүн гарч байгаа. За Адам, Ева хоёр ямар төрхтэй байсан талаар нэг ч фото зураг байхгүй. Тэр үед бол яг үнэндээ бол юм цахим ертөнц гэж байсангүй л дээ. За өнөөдөр бид нар чи одоо нөгөө инколтгой гэлдэж үзэн ятсаар одоо баг энэ өнгөрсөн оны хамгийн муу хүнээр тодруулж болохоор болчиход байна шүү дээ, тийм ээ. Энэ дэлхийд дээр муу хүн зөндөө байгаа юу? Байгаа. Тэгээ харин бид нар энэ цахим ертөнцийн гайгаар нэг хүнийг дэндүү их үзэн ятж байна. Гэтэл үнэндээ түүнээс ч илүү муу юм хийгээд явж байгаа хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Адам, Ева хоёр ч гэсэн тэр хоёр анх бүтээгдсэн сонгогдсон хоёр болохоос биш. Тэгээ одоо тэрний оронд одоо жишээ нь одоо Maingerel гэж хүнийг Адамын оронд бүтээсэн байсан бол би ч гэсэн бас адилхан Адам шиг тийм алдаа гаргах байсан баг. Яг бол хүн гэдэг бол ерөөс хизээж хүний сэтгэл хизээж ханддаггүй байгаа. Хүнд нэг тийм бурхан анханаас нэм одоо үнний араас ирэлхэлдэг сүнслэг байх, тийм хэрэгцээг ирж хайх, тийм одоо оршихуйг бий болгож гисэн ба. Тийм сэтгэлийг бий болгож гисэн. Тэг хүн ерөөсөө энэ сэтгэлд нь байгаа энэ хоосон үлсгэлэнгөө янз бүрийн зүйлээр дүүрэх гэж оролддог. Харин бурхан яагаад ингэж бүтээсэнгүүл би чамд байхтал хангалттай гэдгийг л ойлгуулахын тулд бүтээсэн. Харин тэр өөрсдийнхөө тэр сэтгэл дотор байгаа тийм хангалуун биш байгаа хоосон зайгаа тэр дүүрэхийн тулд өөр зүйлийг тэд нар хийхийг хүссэн. Бурхан болохыг хүссэн өөрсдөө. Бурхан шиг хүчтэй болохыг хүссэн. Бурхан шиг мэрэгэн ухаантай, бурхан шиг бүх юмыг ойлгодог, бурхан шиг бүр хязгааргүй болохыг тэд нар хүссэн боловч үнэндээ тэд нар бурханы гараар бүтээгдсэн limited буюу хязгаарлагдмал бүтээл гэдгээ мартцсан байсан ба. За Адамыг бити буруутгаараа гэж би тавг нь хэлхийг хүсэж байна. Адам, Ева хоёр алдаа гаргасан. Тэднийг муу ёрын сүнс буюу тэр могоо мэхэлсэн баг. Тэгээд тэр өөрсдийнх нь сэтгэлээ гэсэн бурханаас тэр өөрсдийн хэрэгцээг хаахгүйгээр бурханаас тэр сүнслэг байдлыг бурханлаг байдлыг хаахгүйгээр өөрсдийнхөө тэр хүслийн дагуу бузар муу сүнсний тэр одоо ятгалгийг дагсны улмаас тэр алдаа гаргасан. Түүний оронд таач байсан би ч байсан тийм ээ бид нар өөрсдийгөө Адамаас илүү дээр гэж бодож байсан ч бид нар тэр алдаа гаргах байсан ба. Тэм учраас Адамыг буруутгах хэрэггүй зөвхөн одоо өнөөдрөөр амьдарч байгаа та Адам, Ева та өөрийгөө буруутгах хэрэгтэй. Би өөрийгөө гим нүгэлтэй буруутаа гэдгийг бид хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бид нар өөрсдийгөө сул дорой гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бид нар тэр Новагийн үерийн үерийн усан галвын юулэлтэй энэ үеэр бид нар амьд үлдэж чадхааргүй байсан тэрл нүгэлтнүүд гэж бид нар санах хэрэгтэй өөрсдөө. Яг ядаж та бас нэг Нова шиг бурханд таалагдаад тэгээд тэр үерийн үеэр үлдэж чадхаар өөр нэгэн гэр бүл байхаар та амьдрч чадчихна өнөөдөр. Би өөрөөсөө асуу би чадчихна уу? Тэг хүмүүс дандаа яг тэр өөрийгөө нэгнээсээ дээр гэж боддог учраас дандаа их зан гаргадаг. Дандаа өөрийгөө төгс гэж боддог бидний буруу байдаг. Бид нар өөрсдийнхөө амьдралыг яг бурхан шиг бид нар амьдэрдэг. Бид чинь бурхан биш шүү дээ. Нова үнэхээр яг бурханд таалагдсан байна гэж хүмүүс Библиэс унших дуртай. За тэгээд тэднийг бурхан одоо Новад юу гэж хэлсэн гэхээр юм том хөвгч авдрыг хийгэрэй гэсэн. Тэр нь зөвхөн өөрийнх нь гэр бүлийн 8 одоо амбул 8-ын төлөө үүнийг хийгээ тим хэмжээтэй хийгэрэй гэж хэлээгүү. Тэр нь бол асар том байсан баг. Асар том хэмжээтэй. За тэгээд манайхан ч одоо өнгөрсөн жилийн нэгдсэн чуулган руу Чикаго руу явж байхдаа замаараа Новос Арк дээр очсон шүү дээ. Тэр бол яг тэр хэмжээгээр нь хийсэн байгаа байдал واخгүй. Би үзээгүй. За эх жил Чикаго руу бид нар дахиад нэгдсэн чуулганд явхдаа замаараас жигнэс үзэн шүү юм. Тэргөө заавал орж үзэх шүү дээ. Яг маш том шүү дээ.
Тэгээ энэ томыг хийсэн шалтгаан нь зөвхөн Новогийн гэр бүл төдийгүй тэр хуурай газар дээр амьдардаг амьтдын төрөл бүрээс хосоор нь бурхан илгээсэн байдаг. Тэд нэр тэн дотор орж усан галвын одоо тэр тэн юулж үерийн ус тэр аюулаас аврагдаад тэгээ хожим нь тэр одоо Новогийн гэр бүлтэй хамтаар тэр амьтад хуурай газардан тэгээд байх газар бурханы тэдэнд хуваарлаж өгсөн газарлуудад тэр явцгаасан байна. За ийм үйл явдал болсон. За одоо энэ бол маш удаан яриа байгаа шүү дээ. Тухайн үед хүмүүс бол Новаг үнэхээр галзуу амтнал гэж бодож байсан баг. Нова 120 жилийн туршид энэ хөвөгч авдрыг барьсан байна. За хажууд хүндээ хэлэхгүй 120 жилийн туршид. Ганцоо юуг энэ хийтэн жоохон багсах тийм үү? Арай л халуун. Яг унах нэ. Өнөөдөр жоохон 3 давхар хувцастай гараад ирсэн чинь унах гэж. 1-2-оор л багсах чинь. За юун дээр явчихлаа? 120 жил дээр явчихстэй. За хажууд хүндээ хэлсэн үү? Тэр хэдэн жил барьсан гинэ? 120 гэдэг бол ер нь богино урт хугацаа юу? Магадгүй бид нар өнөөдөр 120 жилийн хугацаанд нэг үхээд дахиад нэг амьдарч болохоор хугацаа гэж магадгүй те. Маш урт хугацаа. Энэ бол 12 жил биш. За өнөөдөр энэрл чуулган ингээд барьж байгуулагдаад 12 жил болж байна. За энэ бол хажууд нь ерөөсө тэр онгоцны 11 байх гэдэг шүү дээ, тийм ээ. Тэр онгоцыг барьсан хугацааны. Тэгэхээр бид нар нэг урдлын хошуу хэсгүү эсвэл нэг доотлын нэг тайм тулгуур юунуудын нэг хэсэг болж байна бүүмэд. Ямар ч байсан бүрэн гүйцэд баригдаагүй байгаа тэр одоо Новогийн авдрын нэг хэсэг байна л гэж бид нар бодох хэрэгтэй. За тэгээ Ново өдөр болгон босоод хийхгүй л болвол яг бурхны цаг ирэхэд бэлэн биш байх юм бол 1 банц 2 банц дутуу байх юм бол тэргээр усаараа тэгээд бид нэр живж өгөх шүү дээ. Живж өгөхгүй тул тэд өдөр болгон л босоод хийх ёстой байсан. Харин түүний 3 хүү тэгээд тэдгэрийн эхнэрүүд гэхэр чинь 6 тэгээд нийлээд Новогийн эхнэртэй нийлээ 8 улаа тэд нар тэр авдрыг хийхээр 120 жилийн туршид хийцгээсэн баг. Ажилцгаасан баг. За хөвгүүд нь дуртай дургуул хийж байгаа үстэй тийм ээ. Дуртай дургуул хийж байгаа. Яагаад ингэ хийгээд юм бол. Одоо тэр одоо хөвгүүд нь бол одоо миний зүгээр ойлгосноор бол Новоны 300 хэдэн нас мастай байсан уу те. Тэгээ хөвгүүд нь одоо ойролцоогоор нэг 200 настайч байсан ч юм уу тийм ээ. Тийм шиг байгаа байхгүй. Тэгээ тэгсэн ч гэсэн тэр аавынхаа хажууд бол залуу хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ залуу хүмүүс гарч ороод амраал те явж нэг хаваа ороод те тэр үед хаваа байсан ч юм уу ч юм уу те. Ямар ч байсан нэг л гоё ингээл нэг ертөнцийн хүмүүс шиг амьдрмаар байгаад байдаг. Тэгээ яг өнөөдөр бидний шиг байхгүй. Бүтээсэн босоол те яагаад ч бүтээсэл рүү яваад байгаа юм те цуглаан руу. Тэгээд бүтээсэн болгонд. За өнгөрсөн одоо 27 жилийн туршид сүм рүү явах хэрэгтэй болсон би. За би 3 сар хэрэг сүм тасалж үтсэн. Маш их том дүгэлтэн байна. 3 сарын хугацаанд бол 8 ээж өөртөө л одоо өөрийнхөө гэр бүлийн хавьд аав ээжийнхаа гэрт одоо маш их нэмэр болох гэж хичээсэн хүн байгаа байхгүй. Тэгээ 3 сарын хугацаа бол үнэндээ тэгэл тэр хугацаанд ямар ч би бол бид нар бол бурхны хүчгүйгээр түүний тусалцаагүйгээр нэрэ бүтээж чадахгүй маань гэдгийг ойлгосон 3 сарга та ойлгож байгаа. За 1 сар 1 жил хэрэтэ бас нэг тэ алдаг оныг явж нэг дүнкүрсэн үе байдаг. Тэгээд бурхангүй бол үнэхээр хуурай юм байна гэдгийг ойлгосон ч илүү. Тэгээ өнөөс хойш ер нь таслаад дэмий юм байл гэж ойлгосон. Бүтээсэн өдөр яагаад сүмрүү явдаг гэдгийг ойлгоогүйгээс тийм зүйл болсон байхгүй. Тэгээ та өнөөдөр яагаад сүмрүү ирдээ? Нэг юм хөөрхөн залуу харах гэж ирдээ юм уу? Та инээж байгаа хүмүүс намайг хөөрхөн гэж боддгоо учраас л инээж байгаа байхгүй те. Тэрэнд ерөөсөө биш шүү дээ. Бид нар энд бурхан үнэхээр байдаг те. Түүний үгийг бид нар сонсож, түүний оршихуйд очиж, түүгээр имжлүүлж, түүгээр бид нар эвэктгэлүүд бид нар цугладаг гэж би итгэдэг. Та тэгж итгэдэг үү? Амен оо. Библиэлд хэлсэн бид нар бас өөрхөө одоо дуулдаг Магдалины дуун дотор тийм дуу байгаа шүү дээ. Биднийг цуглахад ариун сүнсээр ирдэг те. Бид цуглаад эзний нэрийг магтаж явахад яадаг лээ. Эзэн биднийг ивэнэ гэж бид нар дуулдаг шүү дээ. Тэгээ энэ бол яалчгүй Библиэлээс гарсан үг. Биднийг цуглахад тэнд Есүс хэлсэн баг. Та нар миний нэрээр доор хайж 1 юм уу 2 түүнээс дээш хүмүүс миний нэрээр цуглах аваас би тэнд үргэлж байх болно гэж. Та нар миний нэрээр юу ч гүйсэн би та нарын төлөө биелүүлэх болно гэж хэлсэн баг. Амен.
Тэгэхээр зэрэг бид нар өнөөдөр энэ цугладаг шалтгаан нь бид нар зөвхөн өөрсдөө ингээл амьдралаа хүчрэх бусдаас илүү гоц гой төгс төгөлдөр болгохын тулд өнөөдөр бид нар цуглаж байгаа биш. Харин бид нар яг сүнслэг байдлын төлөө бурханд үйлчлэхийн төлөө цугладаг гэдгийг санах хэрэгтэй. Бид нар бурханы зарцаар бид нар бурханы хүүхдүүд. Таах хэр зэрэг одоо тийм цаг өнгөрөөдөг. За манай хүн бол гэр бүлээрээ бөөнөрөө ингээд сууж агаад манай гэрт одоо тэр өдөр зочин байна уу одоо хадмууд нь байна уу өөр хинч гэдгийг цуглааны хинч байна уу эсвэл нэг жоохон хөвчөөс хамаагүй манай хүнийг юу болохоор зэрэг нэг дуртай хоолоо хийчихэд ширээ тойроод бүгдээрээ ингээд тойрч суух. Тэгээ нэг хоёр хүн ингээд төлөөлж залбираад тэгээ бид нар хоолоо идцгээд. Сүртэй ингээл тэнд чинь ингээл ахтар ингээл библ уншаал ингээл янз бүрийн шашны ёс зан шиг юм хийхээсээ илүү хамтдаа ингэж бид нар чинь гэр бүл шүү гэдэг уур амьсгалда маш дуртай байд. Тэнд нь ч гэсэн би дуртай. Манай хүүхдүүд одоохондоо тэрнээсээ ойлгохгүй ингэж л суудгийм байна гэж бодож байгаа байхгүй. Нялх хүүхдүүд, жоохон хүүхдүүд учраас. Тэд нар дараа нь гэр бүл зохиож гэр бүлтэй болох үр хүүхдүүдтэй болох үедээ тэд нар үүнийг яг дурсаж санах бол. Тэгээ яагаад энэ их чухал юм бэ гэдгийг ойлгоно. Гэр бүлээрээ хамтдаа байх, бүрэн бүтэн байх гэдэг чинь ямар сайхан гэж бодож байна. Тэгээ нэг хүн тэгээд зөвлөсөн байна. Би саяхан бас ингээ гэр бүлийн тухай янз бүрийн төрөнүүд бас ингээл уншижээлаа л да. Тэгээд тэгжсэн тэнд тэгж хэлж байна. Та нар ингээ гэр бүлийн хоёр, эхнэр нөхөр хоёр, нэгэндээ хайртай юм болвол нэг нэгнээсээ ингээд Библи бүр загцсан байгаа байхгүй. Залбирхаас өөр нэг нэгнээсээ бүх хагц гэж хэлсэн байгаа байхгүй. Бурхан тэгж онцгойгоор дуудаж үйлчлүүлэхээр сонгоогүй л бол та нар хамт бай гэж хэлээд байгаа хэрэг. Тэгэхээр бид нэг амьдралын ирэхээр ямар нэг одоо хэрэгцээнийхээ үүднээс ажиллахад өдөржин бараг 10 гаруй цагийг нь бид нар ажиллаж ийн гэдээ тусдаа хамт байгаад гэртээ орж ирээд өвч цувж хоолоо идээд хизээж хамтдаа сууж хоол идэхгүй. Тэгээ орондоо ордог нэгэн төрүүлээ унтсан нэг ядарсан амтан буруу хараад хөвтөл хоёулаа ерөөсөө ингээд нэг орон дээр хоёр ертөнцөөр амьдраад тэгэл жорлонд орохдоо нэг зурж гарч хаай хүү гээл ингээл тэгэл өглөө болчихно. Өглөө хүүхд мөг шуугаад ажил гэдэг гараад юм. Ингэсээр 7 хоног тойрчин. Тэнгүүтээ нөгөө нэг тэр алдсан цагаа нөхч ийн гэд худлаагаасаа бүтэнсэн өдөр ингээд цаг гаргаж ийн гэд энд зүгээр л юм үзэл яваад байгаа хэрэгтэй. Яг өөрийнхөө цагаар явж байгаа шүү дээ. Кино үзэж бид тэр цуг байгаад байгаа юм үгүй шүү дээ. Цуг байх гэдэг чинь ярихыг хэлж хам залбирахыг хэлж нэг ойлгохыг хэлж байгаа байхгүй. Тэгээ энэ гэр бүл дээр өгсөн энэ зүйлийг тийм ээ бид нар зөвхөн өөрийнхөө төлөө ашиглаасаа гэж бурхан хүсээгөө биднийг бас бурханд хамтдаа үйлчлээсэ гэж хүссэнийх багт. Тэгэхээр Ноагийн гэр бүлийг хамтд нь бурхан аварсан нэг зорилго байна. Гэр бүлийг нь хамтд нь аварсан зорилго баг. Тэднийг хамт байгаасаа гэж. Тэгээ гэр бүл гэдэг бол маш чухал юм байна гэдгийг ойлгуулахын тулд хүүхдүүдийн сингл байлгаж тэгээ дараа нь өөр охтууд олж өгнө гэсэн амлалттай биш. Хүүхдүүд нь бүгдээрээ гэрэлцсэн баг. Хүүхдүүдтэй болж арай амжаагүй байсан биш байгаа байхгүй. Яг л нэг тусгай зорилгын төлөө тэд нар одоо хэрэглэгдэжсэн учраас. Харин үүнээс хойш тэд нар маш олон хүүхдүүдтэй олцгоос тэдний үр сад нь өнөөдөр бид нар гэж та бүхэн ойлгох хэрэгтэй. Бид нар Адамаас угсаатай гэдэг нь үнэн боловч яг үүндээ Ноагийн гэр бүлээс бид нар яах нь гаралтай авах гэдэг шүү дээ. Ноагийн хүүхдүүдийн гэр бүлээс. За Ноа 3 хүүхэдтэй байсан. Хин юм блэ? За түн Шем, Хам, Япед гэж тийм 3 хүүхдээсэн байна. За хажуудхундаа хэлэхгүй. Шем, Хам, Япед. За тэд ингээд нөгөө хүүхч авдрыг барьж дууссан. Тэгээд түүнтэйгээ хамт тэд нар өчнөө нэлээд хэдэн сарын туршид тэд нар усан дээр явах хэвээр хуура газар ингэж нөгөө гарч иртэл ус ингээд татрах хүртэл тэд нар хүлээх хэрэгтэй болсон ба. Тэгээ бурхан тэдэнд хуура газар гаргаж өгсөн. Тэгээд Ноавад амлалт өгсөн. Солонго татуулаад тэгээд өнөөс хойш би хүн төрлөختнийг ингэж усаар би шийтгэхгүй гэж амлалт өгсөн байдаг. Замарчсан одоо ингээл нэг заримдаа нэг айц төрүүлмээр эцсийн өдрүүдийн тухай нэг аимшигын канонууд гардаг штэ. Тэгэл нэг хойтуулын мүс хайлал амар гос орж ирэл тэгээд дэлхий сүнж байгаа тухай. Бурхан амласан. Усаар бид нар шийтгэх хэрэггүй юм байна. Итгэгч хүмүүс өнөөдөр үүнд итгэдэг байхгүй.
За тэгээ одоо үүний дараа хуурай газарт гарч ирсэн одоо тэр Ноагийн амьдралд нэгэн зүйл тохиолдсон байна. За энэ Эхлэл номын 9-р бүлэг, за хамт хэлэхгүй Эхлэл номын 9-р бүлэг 18 дугаар ишлэлээс 28. За би таагүй уншиж. Бүхээгнээс гарч ирсэн Ноагийн хүүгүүд нь Шем, Хам, Яфет нар бөгөөд Хам нь Канааны эцэг билээ. Тэд бол Ноагийн 3 хүүгүн бөгөөд тэднээс бүх газар дэлхийгээр тархан суурсан хүмүүс төрөн гарчээ. Ноа газар тариаланч болж эхлээд усан үзэм тариалж. Үүний дараа тэрээр усан үзмнийхээ дарснаас ууж согтоод майхан дотроо нүцгэн байваа. Эцгийнхээ нүцгэн байгаа Канааны эцэг Хаам хараад гадагш гарч 2 ахтай хэлжээ. Шем, Яфет 2 нэг дээд авч мөрөн дээрээ нөмрөөд ард тишиг авахарсаар эцгийнхээ нүцгэн бид нөмөргөөд нүцгэн байгааг нь харахгүй тулд нүүр буруулваа. Ноагийн согтуун гарч баг хүн түүнд юу хийснийг мэдээд Канаан хараад идэж ах нарынхаа боолын боол болог гэжээ. Бас тэрээр Шемийн бурхан эзнийг би магтъя. Канаан Шемийн боол болох болтугай. Бурхан Яфетийг үлэмж өсгөж Яфетийг Шемийн майханд амьдруулж Канаан түүний боол болох болтугай гэж. Үер болсноос хойш Ноа 350 жил амьдраад 950 наснда өхвэ гэж хэлсэн байна. За одоо бид түрүүн хиний Ноагийн насан дээр буруу хэлсэн байх шүү. 625 настай байдаг тэр үедээ явжсэн. Тэгээд за бурхан Ноагийн амьдралын бас нэг хэсгийг Библиэлд орхилгүй үлдээсэн байдаг. За Ноа нэг олон юм ярьсан тийм тэмдэглэл өрөөсөө Библиэлд зөвхөн энэ хэсэгт байгаа. Ноа их дуугаа хүн байсан юм шиг байгаа байхгүй. Тэгээд түүний дуугаа байсан, түүний ярьсан хэлсэн зүйл нь яг одоо энэ үерээс өмнө тэгж ярьжээ гэсэн үгнүүд байхгүй байгаа харах юм бол Ноа зөвхөн үг дуугүй хийдэг хүн байсан байхгүй. Бурхан юу хэлнэ? Түүнийг үг дуугүй хийдэг хүн баг. Харин Ноагийн одоо хэлсэн цөөн хідэн үг нь нэг одоо өөрийнхөө 2 хүүг өрөөж нэгийг нь хараасан явдлаа гэдэг байхгүй. За Библиэлдээс харах юм бол одоо иш үзүүлэгч гэсэн нэг тийм юунууд байдаг. Ойлголт байгаа. Иш үзүүлэгч гэдэг бол яг бурхны амтай адилхан бурхан өөрийнхөө бурхны хэлсэн үгийг шууд тэр хүн дамжуулахад тэр нь одоо биелэн хараалуулж буун ерөөл бол ер нь ерөөл болж буудаг тийм байсан. Тэгээд иш үзүүлэг гэдэг нь бас ирээдүйн тухай зөгнөж ирээдүйд хүн төрлөختний төлөө зууч болон ирэх Есүс Христийг бас бэлэгдэн зөгнөж байгааг бол иш үзүүлэгч нар гэж ярьж ирсэн байна. Ноа бол бас нэг төрлийн иш үзүүлэгч байх гэдэг шүү дээ, тийм ээ. Харин тухайн үед харах юм бол Ноа яг одоо тэр гэр бүлдээ аав нь төдийгүй бас сүнслэг удирдагч гэдгийг та бүхэн ойлгох хэрэгтэй. Сүнслэг удирдагч Ноа бурхан түүнд ингээд ерөөлөө өгсөн. Түүний гэр бүлд үр удамд ингээд өсөж үржих болно. Түүнд урд нь байсан зүйлийг 3 дахин илүү өгнө гэдэг хүртлээ бурхан түүнд амлаад ингээд ерөөж гисэн баг. Тэгээ энэ их ерөөлийнхэн дараа Ноа хамгийн түрүүнд ямар бизнес эрхэлсэн гэхээр усан үзэм тариалсан усан үзэм хурааж авангахтай түгээр нь дарс нэрээд тэгээ дарсаа уусан чинь согтцсон баг. Тэгээд одоо hangover гэж ярьдаг. Маргааш нь одоо шартсан хүн босч ирсэн баг. Харин тэгсэн чинь түүнийг үүрээр одоо түүнд одоо 3 хүн юу хийснийг тэр мэдсэн байгаа. Юу хийсэн гэсэн одоо зарим хүмүүс бол тэгдэг одоо Ноа магадгүй ингээд шинжэнгөө энэ тэнүүгээр яваалтай ингээд шалтан нүцгэн яваад исэн байж магадгүй. Тэр Ноа майханд амарч исэн шалтан өвчсөн. Тэгсэн одоо баг хүү тэр Хаам нь орж ирээд яасан бэлээ? Аавынхаа нүцгэн багааг харсан. Тэгснээс та иш чаастай станараа галтай. Миний аавч одоо ийм л одоо хүнтэй ингээд байсан. Одоо нэг бөө шүүмжлэл эсвэл шоолсон уу, басамжилсан уу. Тэгэл одоо аав тэнцээ сошиал согтуу тасраад тэг шав шалдыг хэвтэж очиж харах уу та гэсэн юм шиг байхгүй. Тэгэхээр нэг өсөнтөө тэр Хаамын хийсэн 2 алдаа байгаа. Нэгдүгээрт түүний аав шүү дээ. Тэр хүнд бос өөр хүнд үүнийг дамжуулж одоо аавынхаа ичгүүртэй байг хэвтэж байгааг одоо өөрийгөө контролдох чадваргүй хэвтэж байгааг нь хараад Хаам юу хийх ёстой байсан бэ? Шалахгүй шиг дээл аваад юм нөмөргөж өгөх ёстой. Тэгээд өөр хиндэж хэлэхгүй байх ёстой байхгүй юу?
Тэгээ ихэнхдээ сүм чуулганд одоо хин нэгний бас дагалдагч байгаа итгэгч хүмүүсийн хувьд удирдагч нартай байнга сэтгэл хангалуун байдаг гэвэл худлаа. Удирдагч нараа байнга шүүмжлэх бодол орж ирнэ. Ингэчихгүй явдаа энэ мó. Тэгээ тэр дургуутж байгаагаа очиад өөр хинд энэ те одоо дулмаад очиад хэлнэ. Дулмаа энэ ингэсэн бол тэгэх байсан баг те. Юу гэж ач? Дулмаад байгаа яг тэр удирдагчийнхаа талаарх бодол нь өөрчлөгддөг. Бас тэгээд дулмаа өөр хин нэгэн думаад хэлнэ. Думаагийн бодол өөрчлөгдөн. Думаа очиод доржод хэлнэ. Доржогийн бодол өөрчлөгдөн ингээ явж. Тэгээ хаамын хийсэг энэ үйлдэл буруу байсан баг. Тэр аавынхаа буюу удирдагчийнхаа ичгүүрийг тэр үүрх ёстойсэн өөрөө. Библиэлд Есүсийн одоо Есүсээр дуудагдсан хар үндэстний илч болох тийм болсон Паул нэгнийхээ загалмаанаас үүрлцээ гэж уриалсан байгаа шүү дээ. Нэгнийхээ загалмаанаас үүрлцээ гэж хэлсэн. Тавхан мэдгүй л дээ. Тэгээ одоо 12 жилийн хугацаанд ярандаа манай цуглааны хүмүүс хэрэг тарьчаад надаар хөрөдөр. Тэгээ тэр хүний өмнөөс эсвэл тэр хүний хүүхдийн өмнөөс ингээд юу хийж өгөхөр гарна. Энэ хүүхэд нь манай цуглаанд байгаа одоо өөрчлөгдөх юм одоо найдвартай хүүхэд мөсийн бичиг хийж. Тэр хүүхэд нь хизээч цуглаанд ирдэггүй. Энийг ерөөсөө ойлгодоггүй байхгүй. Тэгээ би одоо сүүлийн өдөрсөө эцэг хэн намайг таньдаг болооч хүүхэд намайг танихгүй бол би хийж өгдөггүй болсон тийм захаа. Тэгээ тийм болох тэр өөр цуглаан руу явчихдаг. Тэгээ заавал өнөөдөр надтай бидэнтэй наалтах албатай шүү дээ. Нэг л юм хэл. Бид нар үнэхээр дагалдагчийн амьдралыг бид нар сурах ёстой. Бид нар нэг нэгнийхээ ичгүүрийг үүрэх хэрэгтэй. Та нэг эсийн бүлэгт хамрагдаад тэр жижиг бүлгийнхаа удирдагчийг та тоохгүй дээгүүр нь харж өөрийгөө тэр хүнээс илүү төгс гэж бодож байгаа бол бурхан энийг харж яадаг байхгүй. Хоёрдугаар тэр хаамын хийсэн алдаа юу байсан бэ? Хоёрдугаарт нь хийсэн алдаа юу байсан бэ? Нэгдүгээрт нь яасан гэнэ? Тэр өөрөө тэр аавынхаа тэр ичгүүрийг үүрч тэр бүгдийг дотроо хадгалах хэрэгтэйсэн байхгүй. Аавынхаа нэр хүндийг хадгалах хэрэгтэйсэн. Удирдагчаа нэр хүндийг хадгалах хэрэгтэйсэн. Тэгээд түүний сул дорой байдал дээр нь тэр өөрийгөө өгч зориулах ёстой батал тэр тэгхгүйгээр тэр чигээр нь орхиод тэг гараад ах нартаа очиод шившгэлэх гэж хичээсэн баг. Түүнд нөгөө яг үнэндээ аавыгаа хайрлаж байгаа хайр байхгүйсэн байгаа байхгүй юу? Хайр байхгүйсэн. Бурхан биднээс өнөөдөр яг юу хүсдэг? Биднээс бурхан юу хүсдэг гэж бодож байна. Тэр биднээс ингээд том одоо үйлчлэл алдар гавьяа хүсдэг гэж бодож байна. Тэр биднээс зөвхөн өөрийг нь хайрлахыг л хүсэж байдаг. Тэр бидэнд хайртай учраас тэр байхгүй. Одоо ингээд эцэг их бид хүүхдүүдээс яг юу хүсэх юм? Тэд нар саятан болоо биднийг ингээд олон өөрөө хаавсанд амьдруулаасаа гэдэг нь бидний хүлээж байгаа зүйл юм уу тэднээс? Анхнаасаа хүүхдээ тэгэж төрүүлдэггүй, тэгэж өсгдөггүй. Үгүй шүү дээ. Тэд нар юу ч хөл ирдэг шүү дээ энэ дэлхийд. Юмтай ослогын дараалт тэднэрээс бид нар үнэхээр бүрэн хайрыг авлаа гэж суудгүй. Тэд нар юу ч өгөхгүй байсан бид нар өгөхөн өгтлээ тэднийг хайрласаар байхтай адилхан бурхан биднийг төрүүлж яхад бид нар юу ч хөл ирсэн. Тэр бидний төлөө өөрийн хүүгч гэсэн өгсөн тэр бүх хайраа зориулсан учраас бурхан өнөөдөр биднээс юу хүсдэг вэ? Эргээ зүгээр хайрыг л хүсдэг баг. Та хайртайгаа яаж харуулах вэ? Өөрийнхөө үйлдэлээр л харуулах хэрэгтэй. Харин нөгөө хаамын хоёр ах болох тэг Шем, Яфет хоёр. Магадгүй энд дараа нь тэр Шемийг эхлээд одоо тийм ээ одоо Нова тэг Шемийн талаар хэлэхдээ Шемийн бурхан эзэн магтагдах болтугай гэж хэлж байгаа шалтгаан нь Шем магадгүй тийм ээ ой хаамаа болоорой бурханаас имээгээрэй. Тэр чинь бидний эцэг шүү дээ гэж хэлсэн байж магадгүй байгаа байхгүй. Үг нь бичигдээгүй. Тэгээд Шем магадгүй дээл аваад тэр Япед гэдэг дүүгээ урайлаад тэгээд тэнд очиод аавынхаа нүрийг харах ёсгүй гэдэг дүүдээ хэлээд Япед тэр хоёр арагшаага ингэж ухарч очиод тийм ээ аавынхаа дээгүүр тэр дээлийг нөмөргсөн явдал. Тэгээд өөрөөсөө бас ингээд нэг ядаж нэг нүцгэн хэсгийг харчихгүй гэсэн тийм бодолтойгоор нүүр буруулаад гараад майхных нь амыг хаагаад эцгийгээс сэрэг хүртэл хүлээсэн тэр үйлдэл байгаа байхгүй. Тэр хоёр аавдаа хайртай хоёр байхгүй. Бурхандаа хайртай хүмүүсийн хийдэг үйлдэл яг юу байдаг вэ? Би өнөөдөр гамбагийн эсрэг байснараа би өнөөдөр юу хочих юм? Би гамбаг мууснараа би юу хочих юм?
Гамбаг бүтээсэн бурхан эзнийг би доромжилж байгаатай адилхан гэж Библиэлд хэлсэн шүү дээ. Та нар бурханы бүтээсэн хүнийг доромжилж дорд үзснээр түүнийг бүтээсэн эзний нэрийг гутааж байгаатай адилхан юм аа. Бурхан та битгий тэрсэл дээрэ гэж хэлсэн баг. Тийм учраас бүгдээрээ нэг зүйл их авч хайцгаая өөрсдөөсөө. Бурханд бид нар юм гавьяатай үйлс үзүүлэн гэхээсээ илүү би хайртай юу гэдгээс л эхэлцгээе. Би бурханд хайртай юу? Хайртай бол би өөрийгөө түнд зориулъя. Түүний төлөө би үүнийг хий. Миний буруу би гэдэг үзэл чинь хаана хаана өөрчлөгдөж бид болох вэ гэхээр бурханыг хайрлах хайран дээр ч л өөрчлөгдөж байгаа. Та бүхэнд энэ ойлгогдож байна уу? Тэгвэл бас амен гэчээл уг сайханлах. Одоо ингээл зарим номлогч нар ингээл тэр Нова согтуу байсан нь буруу гэл ингээл нэг талын байрал номлоно. Яагаад гэвэл бас нэг талаараа тийм байхгүй юу? Тэр бурхан түүнийг дөнгөж сая өрөөчлөө, аврагчлаа. Тэгээд Нова яхад 50 амьдрал шилжингүүтээ амар амар тайван болохгүй юу? 12 жилийн өмнө бол бүгдээрээ л бичиг баримтгүй бүгдээрээ л нэг өдрийн $100 цалинтай ажилд орчих мөрөөдөл байлаа шүү дээ. Уйгаа бид нар ирсний дараагаа уйгаа дөнгөж ялах хүүхдтэй ажилгүй шахуу байж айгүй олон анд нөхд маань сүм цуглааныхан тусалж исэн тулдаа л ер нь амьд гарсан баху. Өдрийн нэг $53 цалинтай ажил хийн. Нөгөөдг нь тэгээд автобус унаанд ингээд $10 нь өдөртөө явцдаг. Тэгээд 5 өдрийн ажилтай 7 хоногийн $200 цалинтай байлаа. Өнөөдөр өдрийн $200 цалинтай болсон мөртлөө ингээд юм хүрхгүй байна гэдэг би жоохон ойлгохгүй байгаа байхгүй. Тэр үед бол өдрийн $100 цалинтай ажил хийдэг гэхдээ нь би ёо хизээ юм болох уу гэж надад бодогдчихсэн шүү дээ. Болио нөхтөө тийм ээ. Тэрнээс хойш юмны үн яг жоохон нэмэгдсэн гэхдээ амар нэмэгдэггүй байгаа шүү дээ. Өдрийн $100 цалинтай ажил хийж байгаа бол тэр 12 жилийн өмнөх тэр нөгөө хүмүүсийг бүгдээрээ санаа. За баярлалаа эзэм ийм хангалуун байлгаж байгаад баярлалаа. 6 өдөр ажиллачаад ханахгүй 7 өдөр ажиллахад хичээгээд байх юм. Тэгээд юм хүрхгүй байна л гэдэг. Энэ бол та нэгдүгээр сүнслэг байдлаар орхиж чинь өөрөө та амьдралаа бурхан болох гэж үзэж чинь. Гуравдугаарт өөрийнхөө хүч чадлаар өөрийнхөө амьдралыг хангах гэж үзэж чинь. Тэгээд хансан уу? Хангагдсан уу? Одоо ч гэсэн хангагдаж байна уу? Нөгөө өлсөглөн чинь нөгөө нэг дутуу гачуу чинь байсаар байгаа юу? Байгаа бол та нэг зүйлийг буруу хийгээд байгаа байхгүй юу? Таны амьдралыг бурхан захирахгүй байна гэсэн үг байхгүй. Уг нь бол тэр Новач айгүй сүрлэг байгаа шүү дээ тийч. Бурхан түүнийг сонгоод Нова би чиний гэрүүлийг аварч ийн гал. Тэгэл Новагаар дамжуулаад 120 жилийн туршид тэр хөвгч авдрыг хийгээл. Тэгэл яг тэр Новагаар дамжуулж хэлснийг нь хүүхдүүд нь бэрүүд нь эхнэр нь бүгдээрээ ингээд Нова гэвэл манай аав өстой яг жигнэсээ бурхан түүнийг сонгоод энэ агуу ажлыг хийл гэж гисэн байна. Тэгээ бүх тэр бурханы авралын ажил ингээд гүйцэлдээ тэд нар үерээс амьд гарлаа. Махан биеэр тэд нар амьд гарцгаалаа. Тэгээ жоохон тайвширлаа. Новач нөгөө нэгтэй зүгээр хүнээр амьдрах хэрэгтэй болсон. Магадгүй өнөөдөр таны бодож санснаас жилүүгээр таны мундаг гэж бодож байгаа хүмүүс унж болно шүү дээ. Өнөөдөр хүмүүс ингээл инколд гэж хүнийг мулаал Трамп гэж хүнийг мулаал ч юм уу. Обамаг мулаал өөр хэнийг мулах юм нүдэнд ингээ ил харагдж байгаа өдөртөгч болгоныг бид нар шүүмжлэх өвчтэй. Ямар нэг байдлаар бид нар шүүмжлээл байгаа. Хинч гарсан шүүмжлэн шүү дээ тийм ээ. Хэнийг ч гарсан бүгд шүүмжилж байгаа. За энэ бол нэгдүгээр буруу тогтолцоо байд юм байна гэдэг Библиэс харж байна бид нар. Хоёрдугаарт нь та өнөөдөр бас таны гэр бүл дотор хайраа өөрөө та хэр зэрэг зориулж байна гэдэг. Тэнд Новод 3 хүү байгаа. Нэг нь аавда хайраа зориулаагүйгээс болж тэнд харагдаж байгаа. За зарим хүмүүс бас туулшраал тэр хаам нь өнөөдөр энэ хар арьстай хүмүүс гэл тэгжээдэг бүүмэд. Би бурхан хэлээгүй шүү дээ. Хаам нь хар арьстай юм а гэж хэлээгүй байхгүй юу? Зүгээр л өнөөдрийн нийгмийн тогтолцоогоор нь тэгж харж байгаа байхгүй. Монгол улс тэр 800 жилийн дэртэд ямар хүчрхэг улс байсан.
Өнөөдөр ямар байна уу? Утаандаа боогдож өгчих гээл ингээл байж байгаа нэг жижигхэн нэг хэсэг хүмүүс шүү дээ. Заримдаа би хүмүүст ингээл танаа улс Монгол улсын одоо the population буюу одоо хүн ам нь хэд үг 3 сая л гэдэг. Тэв жоох юм уу гэх гайхдаг. Тэгэл тийм ээ. Түүхэндээ бид нар энэс илүү байгаагүй маа л гэдэг. Тэгэд бид нар яг магадгүй бид нар 800 жилийн өмнө бид нар амьдарч ирсэн болоод гомгүй нэг гэсэн те. Яа дэс дэлхийг гэж үлцэг газар байна уу гал ингэж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ тэр үед одоо бид нарыг баг шэм гэж дуудана. Өрөөгдсөн үндэстэн. Тэгэл тэр одоо шемийн хажууд япэд байна гэхэр чин өөр одоо үндэстнүүд цагаан арстангууд одоо тухайн жоох арай дүнгүр амьдралтай. Тэднэртэй ингээд жоохон найзрахаг байсан. Тэгээ найзрахаг байсан болохоор зэрэг одоо монголчуудын хавирганд амьдарч байгаа хүмүүс болно шүү дээ. Тэгэхээр тэд нар япэд магадгүй одоо тухайн үед энэ одоо лалын шашинтай хүмүүсийн хувьд ертөнцийн одоо нүдэнд орсон өргөс шиг байсан учраас тэднийг хаам гэж нэрлэж болох байсан байхгүй. Тэгээ хүмүүс хизээч хар арьстай хүмүүс байдаг гэж мэдэхгүй л байсан байхгүй. За магадгүй одоо Африкт амьдрал их сайхан байгаад тэд нар маш их хүчрхэг одоо Египт тэр чигээр хүчтэй чигээрээ тэгэл тэр урд зүгийнхэн тэр өмнөд Африк тэр даяараа дэлхийн хамгийн хүчрхэг улс байгаад өнөөдөр дэлхийн эдийн засгийг гартаа хатгах байгаа бол тэд нар шэм болно. Тэгэл нөгөө хаа газар ерөөсөө сэргэлэн бизнес сэргэлэн байдгаараа хятадууд яваад очино Азчууд яфэд нь болоод тэгээ нөгөө хаамн цагаанууд болж хувирч байсан юм билүү. Тэгэхээр үүнд энд хизээч арьс өнгөний тухай ерөөсөө яриаг байгаа. Хөгжил хүчтэй байна үгүй байна уу гэдэг тухай ерөөсөө яриаг. Энд ерөөсөө ямар гурван төрлийн хүний тухай ярьж байгаа нөхдөр нэг бол ерөөсөө л өөрийгөө боддог хүн хин хүнд хайраа зориулдаггүй хүний тухай, талархдаггүй хүний тухай ярьж байгаа. Хоёр дахь нь бол бусдыгаа урайлж, зөв зүйл рүү урайлж, бурханлаг зүйл рүү, сүнслэг зүйл рүү урайлдаг тэр удирдагчийн тухай ярьж байгаа. Шэми тухай ярьж байгаа. Тэгээ түүнийг нь үнэхээр дагаад, үгдэггүй дагаад, зөв зүйл мөн гэдгийг мэдээд үүнийг дуртаяа дагдаг тэр яфетийн тухай ярьж байна гэсэн үг. Та өнөөдөр хэн нь байхыг хүсэж байна вэ? Энэ бол сонголт шүү. Халелуя. Тэгэхээр зэрэг одоо нэг арьсны үзэлтэй хүмүүсийн хувьд одоо цагаан арьснууд нь шэм мэдэргээл ингээл ярихад би бол тийм дуртай биш. Өнөөдрийн энэ бас сургаалын төгсгөл хэсэгт би нэг хэдэн хүний нэрийг дурдахыг хүсэж байгаа. Энд байгаа биш л та хуучин гэрээний хүмүүс шүү дээ. Тэгээ энд хамгийн эхлээд Адам Ева хоёр байгаа. Адам Ева хоёр тэр хүн төрлөختний хамгийн ихний бүтээл баг. Хамгийн ихний хүмүүс. Одоо бидний одоо өвөг дэцс гэсэн утгатай. Энэ хоёр хүн бол үлгэрлэж тэд нар бурхны анх тэдэнд амьдрал өгсөн тэр утга учирын дагуу тэд нар амьдарч бурхныг бурхан шиг хүндлэж өөрсдөө бурханд үнэхээр яг зарагдаж түүнийг даагаж түүний хүслийг биелүүлж түүний хайрыг татаж өөрсдөө хайраа өгөх ёстой хүмүүс байсан боловч тэд нар өөрсдөө бурхан болгосон учраас тэд нар мөнх амьдрах тэр газраас хөөгдсөн баг. Бурхан тэднийг мөнх амьдрах тэр газраас мөнхийн улсаас буюу тэр Эден цэцэрлэгээс гаргахдаа тэдэнд боломж өгсөн байхгүй. Тэд нар гимшиж бурхан эзэндээ эргэж ирэхийн төлөө тэднийг гаргасан байдаг байхгүй. Заримдаа бид нар өөр хүүхдүүдээ одоо өөрсдийнхөө нэг юм тэврээс түр зүр гаргах явдал байдаг шүү дээ. Тэр нь одоо алган боовх. Манай ээж ихтэй алиа хүн л дээ. Тэгээд би ч жоохон годгоноол байдаг хүүхдээс юм шиг. Тэгэл манай ээж гэдэг. Майнаа гал. Ингээл. Чиг үзүр болгондоо үзэмтэй, салаа болгондоо самартаа алган бов амаар байна гэлтгдэг байхгүй. Тэгээ би нэг алган гэдгийг нь дандаа алгасаад нэг самар үзэм дээр нь анхаарал тавиа. Тгийгээл аавна. Тэгэл баахгүй. Хоёр госол штэ бүксэн дээрээ. Яа би одоо тэгээ том хүүхд дээрээ тэрийг жоохон туршаалж байгаа шоколад гэдэг гэсэн байхгүй. Үзүр болгондоо үзэмтэй тий. Салаа болгондоо самартаа алган бов чи нэгийг авмаар байна л гэдэг. Яг надад алган боо өгсөж гисэн. Тийм сайхан самар үзэмтэй алган боо авч минь өгсөн ч гэсэн надад хайртай учраас л түүнийг хийж байгаа ш. Яг л би буруу юм хийгээд байгаа учраас. Бурхан заримдаа бидний амьдралд үнэхээр яг тийм зүйлийг зөвшөөрдөг. Би өөрөө буруу болохгүй байгаад бол би ам маань болохгүй ам руу маань алгадна. Хөл маань болохгүй хөлийг маань тушна. Гар маань болохгүй гарыг маань татна.
Би буруу юм хийгээд байгаа учраас аахгүй. Буруу юм хийгээд байгаа учраас. Бурхан бидэнд хайртай учраас биднийг тэр буруу юм хийснээс овоолоод нэг гууж алга руу ороод өгчээсэ гэж хүсэхгүй байгаа. Бидний амьдрал нэг төр зүрх юмнаас болоод төгсчөөсө гэж тэр хүсдэггүй. Харин Адам Ева хоёр нэг л зүйлийг эндээс ойлгох хэрэгтэй байсан. Бурхан тэднийг яагаад бусдаас түрүүнд сонгосон болоо гэж. Бусдаас түрүүнд тэднийг сонгосон болоо. Библиэлд Ноагийн тухай гарч байна. Ноа шиг өөр хүмүүс энэ дэлхийд байсангүй гэж л зүгээр тэ Ноа гэж юм зөвхт хүн байлаа гэж Библи бичсэн болохоос биш. Бурхан Ноаг за бусдаас арай л дөнгүүр байна гэдэг утгаар түүнийг сонгоцсон юм бишээ. Ноа Бурханы хэлсэн зүйлийн дагуу тэр үйлддэг байсан хүн гэж хэлсэн баг. Тэрс Ноад бол одоо арх уул уучдаг, яавал ячдаг, босчроо ууралцдаг тэр хүний чанар байгаад байгааз тэр хүн байсан. Тэр бол онцгой ариун хүн байгаагүй байхгүй. Гэхдээ тэр Бурханы хүслийн дагуу үйлддэг байсан Бурханд таалагдсан. Энэ маш чухал ойлголт шүү. Тэгээ Ноа бол одоо нөгөө хуурай үерийн дараа аврагдчихад тэр өөрөөс нь буюу өөрийнх нь хүүхдүүдээс ингэж та одоо үргэлжлэн өсөж үржих тэгээ төрөх тэр хүүхдүүдэд хойч үедээ үлгэр болох ёстой хүний хувьд тэр Ноа одоо тэр ус үзмийн дарс нэг уугаад ах шаардлагагүй байх байсан юм шиг. Тэгээ согтоод ичгүүрээ бусдад харуулах шаардлагатай биш байсан. Тэгээ хичнээн тэр алдаа гаргасан ч гэсэн түүнийг хүүхдүүд тэгээ үүн дээр нь нэнтэглээж тэгээ одоо ийвэл өдөртөгчийг бид нар дагж штэ хүмүүсээ Үүний оронд би байсан бол арай ондол юм хийндэ гэж байгаа юм шиг ийм одоо байдлаар хаам хандсан учраас хаам тэр өрөөгдөг баг. Өрөөгдөггүй гэдэг нь түүний үр удам одоо Шем, Яфет хоёрын боол болно л гэж хэлсэн байгаа шүү дээ. Түүнээс биш тэд нар ингээл өстой бүх юм бүтлгүй болно гэж утгатай биш. Тэд нар амьдрын гэр бүлтэй болно, үр хүүхдэрүүлнэ, бизнес хийн, амьдралынхаа төлөө хэрэгцээнд хангагдана. Тэр бүхнүүд байгаа. Ихтэл тэд нар одоо нөгөө нэг Шем, Яфет хоёрт өгөгдсөн ерөөл шиг тийм одоо юу гэдэг чинь тийм зэрэгдэлийн арай очихгүй юм шиг л тийм байдлын нөхцөл байдлын дэс харагдаж байгаа. Гурав дахь хүн бол Авраам гэж юм уу? Авраам гэж дараа нэртэй болсон. Тэгээ Содом Гомора гэж хотыг Бурхан устгахаар бууж ирэхдээ Адамтай Авраамтай уулзсан байгаа. Тэгээ юу гэсэн гэхээр би өөрийнхөө анд нөхөр болох Авраамд би юу хийх гэж байгааг би хэлэхгүйгээр хийн гэж юу гэж Бурхан хэлсэн. Тэгээ Бурхан Авраамд юу хийх гэж байгааг хэлсэн. Содом Гоморын нүгэл дэндүү их болсон. Тэнгэр тулс учраас би энийг одоо устгах гэж байна гэж хэлсэн. Тэгээ би хоёр тэнгэр элчийг явуулсан гэж. Тэгээ Авраам тэр үед одоо тэнд бас өөрийнх нь дүү Лот тэр Содом Гоморыг түшиж амьдарч байсан учраас тэнд бас тэр Лотын гэр бүлийг аврах төдийгүй тэнд бас хотын хүмүүсийг бүгдийг үхүүлчих хүсэл байгааг учраас Авраам Бурханаас гуйсаар байдаг тийм ээ. Тэнд ядаж нэг 50 ч гэсэн зөвхт хүн байх юм бол та устдахгүйгээр ингээ өнгөрөөж болох уу гэсэн. Бурхан хэлсэн. За тэгвэл та ядаж нэг 50 зөвхт хүн байвал бид нар хотыг шийдэхгүй гэсэн. 20 зөвхт хүн, 10 зөвхт хүн байвал та ингээд устдахгүй үлдээх үү гэсэн. Тэгээд Авраам дахиж асуухаасаа эмээгээд орхисон байдаг. Хэрэв Авраам 5 зөвхт хүний тухай асуусан бол тэр Содом Гоморт байх байсан болоо. Та юу гэж бодож байна? Яг тийм байхгүй л дээ. Тэгээ би та бүхэнд үнэхээр хэлээ. Юу гэхээр тэр Лот бол яг одоо Авраам бол Бурхны дуудлагыг аваад Бурхан түүнийг сонгосон байгаа шүү дээ. Тэгээ дуудлагыг аваад явж байгаа Бурхны хүн байж. Харин түүнтэй хамаатай бүхнийг Бурхан өрөөхөө амласан учраас Лотыг ч гэсэн аврах төлөвлөгөө бас байгаа. Харин Лот өөрөө тэр Бурхны одоо заасан тушаасан хүслийн дотор Авраамтай хамт алхахгүй нэгсэндээ удирдагчтайгаа хамт алхахгүй барьцалд ээж нөгөө бэлчээр булаацалтаа сүулдэ өөрөө тусдаа ингэж өөрийнхөө амьдралыг хөөгөр шийдээд дуудлагаас нэтсэн гэсэн үг байхгүй. Ницаад өөр хот руу очисон. Тэр тухайн үеийн баян тансаг одоо нүүл пари болсон тэр хот руу очиж амьдэрсэн баг.
Тэр нүгэлтэй газрыг бурхан шийдэхийг хүссэн учраас тэнд удахгүй шийтгэл буух гэж гэдгийг Авраам сонсоод тэр Лотыг сансан. Яг гэвэл Лотыг тэр үнэхээр аврахыг хүссэн байгаа. Мөн бас тэр хотод амьдарч байгаа өөр олон зөвхт хүмүүсийн тэдний хомрогонд болоод ингээд өгчиж магадгүй гэж Авраам бодсон учраас тэр зуучлахыг хүссэн. Тэгээ бурхантай ярьсан. Бурханаас асуусаар байсан. За ядаж 10 зөвхт хүн тэнд байгаа хаа гэж. 10 ядаж 10 ч гэсэн тийм одоо бурханд итгэдэг хүн тэнд байгаа хаа гэж найдсан учраас тэрнээс хойш Авраам асуугаагүй байгаа. Хэрэв Авраам 5 гэж асуусан бол бурхан зөвшөөргөл байсан. Харин тэнд 5 ч хүрээгүй байгаа. Лот, түүний эхнэр, түүний 2 охин байсан баг. Тэднээс энэ 4 хүн гэсэн. Тэгээ гэр бүлийн 4 хүн. Энэ 4-өөс босн бүгд үнэхээр завхарсан байсан тухай Библиэлд ярьсан. За ингээд зогссонгүй. Тэднийг одоо тэнгэр элчнэр бүр ингээд чирч гулдран тэднийг хөөж бараг цохиож гэж байгаа байхгүй те. Хотоос хөөж гаргасан. Яг гэвэл энэ хотыг одоо бурхан бүр ингээд үнсэн товрог болгох гэж байна. Хурдан гар бүр битээ эргэж хараарай. Битээ эргэж хараарай гэсэн. Яг энэ нь одоо Есүс ирээд биднэрт энэ нүгэлтэй амьдралаас гар удахгүй энэ шийтгэх гэж байна. Энэ нүгэл рүү битээ эргэж чар. Битээ эргэж хараарай гэж орлол ингээд хөөсөн баг. Харин Лотын ихнэр тэр хотод үлдээсэн эд хөрөнгөө санагалзаж эргэж харсны улмаас тэр даруй давсан баг нь болжээ гэж хэлсэн байна. YouTube дээр зөндөө баримтад тийм канонууд байж байгаа. Яаж Лотын ихнэр одоо тийм хурдан давсан баг нь болохыг. Тэгээд яг юм тодорхой маш хүчтэй тийм температурд шууд шатчихгүй ч гэсэн шууд одоо нэг асар их тийм давсарга хүхэр байна шүү дээ, тий? Хүхрийн тэр тэнгэрээс маш их хүхэр болсон баг. Тэр хүхрийн тэр одоо хүхрээс үүдэлтэй ямар нэгэн тийм нэг нөлөөнөөс болоод нэг юм тодорхой температурд хүн ингээ нэг юу н хэлбэр нь хадгалагдсан ч гэсэн шууд бүх эдсэн ингэж нөгөө юм чулууж магадaltaй гэж байгаа юм. Тэгээ шууд ингээл өөрчлөгддөг. Тэр хүний одоо чанар одоо нөгөө бүх юм нь урвалд орчдөг. Тэрийг баталсан тийм шинжлэх ухааны янз бүрийн баримтууд байна. За нөгөө зөвхт гэж тооцогдсон 4 хүний нэг нь яасан. Тэр шаардлага хангасангүй давсан багнаас. Лот 2 охинтойгоо үлдсэн. Лот харин Авраам ахтай эргэж очихыг сонгоогүй. Өөрөөр хэлбэл нэг итгэлийн зам руугаа буцаж ирэхийг тэр сонгоогүй. Харин тэр чигээр ууланд очиод 2 охинтойгоо ингээ хоёулгын амьдрахаар шийдсэн. Гэхдээ гурвуулах нь шүү заяавчлаа. Тэгсэн охтууд нь хэдэн жилийн дараа яасан гэхээр энэ байдлаар хоёулаа нөхөрдөж эгчдүү хоёр хоорондоо ярьсан тийм. Энэ байдлаар хоёулаа нөхөрдөж гарч чадгүй хүүхдч гаргаж чадахгүй болох юм байна. Хоёулаа ерөөсөө эцэгтэйгээ унтаад эцгээс хүүхдтэй болчих гэсэн баг. Яавгаа согтоосон. Согтуугаар нөгөө хоёр чинь 2 3 өдөр ингэ дараалаад эцэгтэйгээ унтсан. Эцэг нь шал согтуу байсан учраас өөрөх нь охтууд өврөөр нь ороод гарсныг мдээгүй гэж Библи хэлсэн байгаа байхгүй. За нөгөө арайгаж үлдсэн нөгөө 3 Содом Гомороос үлдсэн 3 нөгөө зөвхт хүний 2 нь буюу нөгөө 2 охин хүнтэй сууж үзээг ундч үзээгүй онгон охтууд шүү дээ. Энэ охтуудын санаанд яаж ийм юм орвоо? Яаж тийм юм орчвоо? Юу гэж бодож байна? Яагаад энэ охтууд ийм өөр болчихоо? Яг үнэнтэй. Бага газар тэр орчин үнэхээр нөлөөлдөг байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар одоо энэ screen age гэж одоо ийм ертөнцид бид нар амьдраад байна. Бүгдээ нэг хагас жилийн хугацаанд нэг өөрсөндөө өгөнгөтэй бүгдээ ийм смартфоноос татгалцуу зүгтээ. Бүхэл бүтэн одоо аарлагтай нар. Тэгээ зөвхөн GPS-нүүд худалдаж аваад. Тэгэл ингээд юм бүгдээрээ нэг яг хуучин одоо 10 жилийн өмнөх шиг нэг юм хавцтай утсандаа шилжиж ороод. Тэгцгээхүү. Өнөөдөр бидний хүүхдүүд ингээд бидний бодож байсан шиг тийм хүмүүс болохгүй байх магадлал асар өндөр байна. Бидний хүсэж байгаа шиг тийм болохгүй байна. Амар дураараа хинц заграгдахгүй те бузар муу зүйлийг шууд л одоо юугаар ингэж хүлээж авдаг ийм үе ирж шít нөхтө. Тэгээ Содом Гомород амьдарч байсан тэр онгон 2 охин тэндээс нөлөө авчихсан эцэгтэйгээ унтаж болдгийм гэсэн тэр л ойлголт тэдэнд явж шít. Энэ яаж байж болох юм бэ? Та бодоод үзэлтэй энэ та юусе хинэггүй царай тарадах юм. Бүгдээр ярах хэрэгтэй юм шүү.
юу байж боломгүй зүйл байхгүй. Нэг өдөр өнөөдөр энэ ертөнцийн тийм болох магадлал өнөөдөр ойрхон байж таа. Хоёр ижил хүүсний хоёр хүн сууж болдог тийм хууль баталчихж байгаа бол одоо бүр 60 насны зөрөөтэй хүмүүс тэ сууж болох гээд байна шүү дээ. Эцэг нь охинтойгоо бит хоёрын хайр сэтгэл эрх чөлөө байгаа. Нэг хайрлах хэрэгтэй гэдэг эцэг охин хоёр суух магадлал байна. Эцэг хүү хоёр суух магадлал байна. Бурхан өнөөдөр энэ дэлхийд ийм зүйлийг хүснэ үү? Бидний амьдралд ийм зүйлийг хүсэх үү? Биднийг ийм зүйлийг таслан зогсоолохын тулд Авраам шиг зогсоосоо гэж хүсэж байгаа юм. Тэгээ бид нар Лотын амьдралаар хизээж амьдрч болохгүй гэдгийг та бүхэн ойлгоорой. Лотын амьдралаар амьдрч. Лот ямар алдаа гаргасан? Бурхан түүний удирдагч болох, түүний халамжлагч болох Авраамыг дуудсан тэр дуудлага бол мөнхөд ивэгдэх дуудлага гэдэгт Лот итгэх ёстой байсан байхгүй. Харин атаархах биш, итгэх ёстой байсан. Атаархах биш, итгэх ёстой байсан байгаа байхгүй. Өнөөдөр бид нар өнөөдөр энэ газрыг бид нар байлдан дагуулах тийм дуудлагатайгаар бид нар ирчихсэн. Бид нар дуудагдсан. Энэ газарт явагдаж байгаа алив нэг үйл явдлын энэ улс төрийн энэ хэлбэлзэн, эдийн засгийн хэлбэлзэнд бид нар автаад энэ шуурганд нь автаад бид нар ингээд нөгөө нэг давлгаанд ийш тийш шидэгдэх зүгээр залуургууд одоо тэр далбаагүй онгоц шиг бити байгаараа гэж Библи хэлсэн байгаа шүү дээ. Энэ тэнд ингээд шидэгдэж цогтож ямар чиг шугам явж байгаа тэр чиг зориг гэж байхгүй тийм завтай адилхан та нар бити байгаач гэж. Та нарт Есүсийн төлөө Бурхны хаанчлалын төлөө авралаа гүйцэлдүүлэх тэр дуудлага өгсөн бол бид нар өнөөдөр яг энэ газарт амьдарч байгаа хугацаанд бид нар боломжтой бүх байдлаараа Бурхны тухай газар сагууд тунхаглаж түүнийг мэдхгүй нэгэнд Бурхны сайн мэдээг хүргэж өгье, хайраа зориулъя, үйлчлэе. Үүндээ бид нар амралтгүй байх ёстой маа гэж утгад. Авраам шиг бид нар зуучладаг хүмүүс байх ёстой гэнэ шүү дээ. Та юу гэж бодож байна? За олон хүүхдтэй пастор нь одоо ингэ боллоо шүү зэ. За дараа нь хуучин гэрэн дээр иш үзүүлэгчд гарч ирсэн. Шүүгч нар байсан. Тэр дундаас Илия гэж хүнийг тухай би яриад тэгээ дуусч юм. Илия гэж хүнийг Бурхан яг юм одоо ямар цаг үед дуудсан гэхээр тухайн үеийн хаан одоо Израилийн хаан Ахаб түүний эхнэр Жезебел гэж одоо хоёр хүн Израиль буюу одоо Бурханы ард түмнийг хиймэл шүтээнд мөргүүлж тэгээд бузар муу шулмын янз бүрийн одоо ид шид одоо илбж атаг ингэж хийдгээр алдартай байсан байгаа. Ялангуяа тэр Жезебелийг бол бүр шулман байсан гэж ярьдаг. Англиар бол witchcraft. Тэгээд тэр бол маш их тийм хорон зүйл хийдэг учраас одоо ард түмнийг бүр занал хийлдэг. Хэрвээ хин нэгэн эн чинь буруу штэ гэд хэлэх юм бол тэдний хүслээр хийхгүй бол алуулцдаг. Тэд нар Бурханы одоо сонгосон тэр Лев овгийн тахилчдыг алхахтаа бол ерөөсөө айдгүй хүмүүс байсан баг. Иш үзүүлэгч нарыг алхахтаа ерөөсөө айдгүй хүмүүс байсан. Тэгээд Бурхан харин Илия гэж нэгэн хүнийг босгож ирээд тэр Илияг юу хий гэж хэлсэн бэ гэхээр тэр одоо тухайн үед тэр Израильд тэр муу зүйл үлдэж байгаа хаанаас болоод ард олон тэр Баал гэж одоо нэг юм шүтээнийг шүтчихсэн. Энэ бол ургацын буюу хур бороо оруулдаг бурхан гэж ярьдаг. Тэгээ энэ бол яг тэр чигээрээ завхаа штэ. Тэгээд энэ Баал нь одоо ямар ч төрхтөйч байсан одоо нэг юм миний ойлгож байгаа нэг ямаан төрхтөй хүний биетэй гэхдээ сарвуу марвуу бүх юм нь яг ямаа ахгүй. Тэгээ ингээд нэг синтет заларсан суудсан тэгээ гартаа ингээд яатсан хүүхэд мөхтөр дахил бас хүмүүс тэр үед Баал зориулж өргөдөг байсан. Бас Баалаас хур бороо гуухын тулд тэнд одоо ийм Баалын бас ийм тахилч нар буюу янхнууд гэж байдаг байсан. Ийм янз бүрийн янхнууд байдаг байсан. Хүмүүс тариагаа тарчаад тэгээд тэр хур бороо цагтаа орохгүй бол тэр тарьсан тариа нь ямар ч ашиггүй болдог байсан учраас тэд тэр одоо Бурханаас биш Баалаас одоо хур бороо тул тэр Баалын шүтээний өндөрлөг үе тэр уул руу явдаг гэсэн байна. Тэгээд тэд нар тэнцээ очоод хідэн өдрөөр тэнд байрлаж хоол унд янз бүрийн авчиж өргөө тэрнийгээ тэр Баалынхаа өмнө одоо янз бүрийн ёс заншлын дагуу идэж уугаад тэгснээ тэндээ согтцоогоод тэгээд тэр Баалын шүтээний тэр тахилчид болох ийм одоо янхнуудтай аль алинтаа унтдаг гэсэн байна. Тэгээд тэд нар юу гэж итгэдэг байсан гэхээр тэр секс буюу одоо бэлгийн харьцаанд орж явах тэр чимээнд Баал дуртай учраас нэгсэндээ Баал хур бороог илгээдэг гэж итгэдэг байсан байхгүй. Ийм юмд хүмүүс итгэж явдаг байхгүй. Өнөөдөр Баал одоо устсан уу үгүй байгаа.
Би загтдаг шүү. Нью-Йоркод бол ерөөсө Баалын Temple of Baal гэж та хайх юм бол тэнд зөндөө байгаа. Яагаад хүмүүс тэр одоо тэр Баалын тэр үед одоо шүтдэг байсан тэр бухны хөшөөнд очиод ингээд заавал төмсгийг нь бочиж барьж ингээд зураг авахулдаг гэж бодож байна. Баалын шүтэн байхгүй. Мосес өнөөдөр ч гэсэн үүнийг хийсээр байгаа байхгүй. Харин Есүс Христ өнөөдөр хүмүүсийг энэ байдлаас гаргахын тулд ирсэн. Тэгээд харин Илия хуучин гэрээнд Есүс Христийн Адам ч гэсэн тийм ээ анхны хүн Адам Бурхны алдар сүр жавхлан тэр мөнхийн чанарыг илэрхийлэх ёстой байсан нэгэн байсан. Тэр зуучлалын үүргээ тэр алдсан Бурхны үгийг дуулгуурлаагүй гэсэн болоод харин Нова тэр бас яг тэр хожим үлдэх мөнхөд амьдрах тэр Бурхны хүмүүсийн одоо төлөөлөл болж бэлэгдэл болж тэр усны үер буюу тэр усаар одоо ирсэн тэр шийдэглээс аврагсан цорын ганц гэр бүл болж тэд нар амьдрах хэвээр хүмүүс байсан. Энэ бол бэлэгдэл. Авраам болох тэр тухайн цаг үед сонгогдсон үндэсний тэр одоо өвөг дээдс болж дуудагдж байгаа шүү дээ. Тэгээ тэндээс Бурхан нэгэн үндэснийг бий болгож байгаа. Тэр нь Израиль үндэстэн. Тэдний түүх одоо хуучин гэрэн дээр бичигдсэн баг. Түүнээс Израиль хүмүүсийг буюу Авраамыг шүтэж амьдр гэж Библи хизээж бидэнд хэлээгүй шүү. Харин Бурхан надад итгэдэг ард түмэн, надад итгэдэг хүн хэрхэн нэг итгэдэг хүнд тэр ард түмэнд би хэрхэн хандаж тэднийг нэг хайрлуул би дуустал хайрлаж нэгэнтээ би тэднийг хамгаалуул би дуустал хамгаална гэдгийг харуулахын тулд Бурхан ингэж жишээ болгож тэднийг дуудсан гэдгийг та санах хэрэгтэй. Тэр бүх үндэстэнд өнөөдөр хайртай. Тэгээ бидэнд ганцхан хэлэхдээ надад итгэдэг хүн тэр мөнх амьдрнаа. Надад итгэдэг үндэстэн тэр мөнхөд өрөөгднө гэдэг л тэр мессеж одоо болт явсаар байгаа байхгүй. Тэгээ үүнийг хэлхийн тулд тэр өөрийн сонгож авсан бий болгосон үндэстэн болго Израильчууд нь одоо Бурханыг орхиж химэл шүтэн шүтэж байгаа учраас Илия гэж одоо бараг Христ шиг тэр нэг одоо илгээсэн байдаг. Илия ирээд тэр одоо Баалын тахилчдыг дүвэлд дууддаг. Хаалц тулдаан дууддаг, эрүүл тулдаан дууддаг. Тэгээд хоёр тахилын ширээ босгоод тэндээ одоо ингээд нөгөө бүх тахил маглаа тэр түлээнүүдийг нь тэн дээр нь өрөөд тэгээд эхлээд Баалын тэр тахилчдад 800 тахилчдад хэлсэн баг. Та нар өөрсдийнхөө Бурханыг дууд. Тэгээд хинч энэ тахилыг одоо түлээг асаахгүй тул янз бүрийн гал мал шүтэн завчирч болохгүй шүү. Харин Бурхан ч өөрөө энэ тахилыг өөрөө амьд оршдог гэдгийг илэрхийлж энэ тахил дээр галыг буулгаснаар Баал амьд юм байна гэвэл би ч гэсэн одоо энэ ярьж байгаагаас болоод би Баалыг шүтье гэсэн баг. Өдөржигөө тэд нэг баалаа сүүлргөө нөгөөд нь бүр баалаа л болсон. Хашгираад өөрсдийнхөө ёс заншлын дагуу ингээл биеэс хийчээл өөрийгөө өөрсдөө ташуураад ташдуураа цусаа урсгаал боо орлоо майлаа уйлаа болсон ч гэсэн нөгөө Баалаа байхгүйс. Тэгээд Илия хэлдэг. Нөгөө танаа бурууж амралтанд явцсан бол унтцсан бол бүр илүү чангааш гараач гэсэн. Тэгээ одоо дараа нь гэсэн. Одоо болоо. Наа жүжигээ зогсоо. Та нар одоо жинхэнэ Бурхан хэн бэ гэдгийг мэдэх болно. Тэгээ өөрөө ингэсэн. Би энэнд янз бүрийн хөвөлдөн гарахгүй гэдгээ илэрхийлээ. Тэг ингээд хувангаар ус авчираад энэ тахил дээр асах гэсэн ба. Нөгөө тахил дээр тавьсан тэр буух түлээ нүүрс одоо тэр тахилын ширээ бүх тэр хэсэг ингээд тэр чигээр усанд ингээд шалб нь оргосон баг. Тэгээ тойруулаа шууд ингээд ухсан байсан. Шууд өнгөрт усаар дүүрсэн баг. Одоо ямар ч хүдэнд шидэд нэмэргүй болсон баг. Тэгээд Илия тэнд жоохон зайтайхан зогсоод ганц л хашгирстай. Израилийн Бурхан эз. Та өөрийн амьд оршихуйтай илэрхийлээч. Таны нэр алдарч болтугай. Тэнгэрээс гал ингээ бууж ирэл тэр тахилын ширээн дээр байгаа түлээ тэр одоо тахилд өргөсөн тэр юмсууд тахилын ширээтэй тэнд шуудуугаар дүүрэн байсан бүх усыг хуухлан юучгүй болгосоо гэж байсан. Яг Бурхан ингээ гараараа зогсож байгаа шүү дээ. Би энд би яг сүртэй дуурахгүй л байгаа. Харин тэр үед хүмүүс бүгдээрээ нүрээрээ унж тий Бурхан минь уучлаараа гэжсэн. Тэгээд Илия хэлсэн. Ард олныг төөрөгдүүлсэн энэ хуурамчийн одоо тий шүтэний одоо янхнуудыг бүгдийг барьж аал гэж хэлсэн. Тэгээд тэднийг цаазаар авсан. Харин тэр хаан буюу удирдагч нь буруу байсан. Би та бүхэнд хэлсэн шүү дээ эхнэр нь муу хүн байсан. Тэгээд Илияг алуулъя гэсэн ба. Тэгээ
одоо тэд нар тэр нөгөө нэг одоо төр засаг өөрчлөгдөхгүй болохгүй болчиход байна шүү дээ, тийм ээ. Тэгээ Илия тэнд ингээд хувьсгал гаргаад хэн нэгэн хүнийг хаан босохын тулд биш харин тэр цөл рүү зугцсан байдаг. Тэгээ бурхны өмнө ирээд ингэж хэлсэн. Одоо боллоо. Би таны төлөө л ингээд явлаа. Энэ улсад энэ ойр хавьд ерөөсө танд л ингээд үнэнчээр байгаа ингээд муухарлан явж байгаа. Наад чи хүн ерөөсө алгаа гэсэн баг. Харин бурхан хэлсэн чи юунд бухимдсан бэ? Чамаас өөр тэ энэ Баалын шүтэнд мөргөлгүйгээр надад үйлчлдэг 7000 хүн байгаа шүү дээ гэж хэлсэн. Тэр үед Илия юу гэж өөрийгөө юу гэж ойлгосон бэ гэхээр би ямар азтай юм бэ те. Тэр намайг энэ 7000 хүн тэр хүнээс өөр хин нэг сонгож болох байсан ч тэр намайг сонгосон биш. Тэр намайг итгэмжтэй гэж сонгосон биш. Тэр намайг төрүүлүүлж өөртөө үйлчлүүлэхийг хүссэн байна шүү дээ. Би үйлчлэхгүй байсан ч бурхан өөр хин нэг хэрэглэж болох л байсан байна шүү дээ. Тэгвэл би бурханд үйлчлсэндээ би баяртай байна гэсэн тийм сэтгэлийг авсан байна. Өнөөдөр та магадгүй өнгөрсөн 12 жилд ингээд тодорхой хэмжээгээр сүмдээ аль нэг хэсэгт үйлчлээд одоо туйлдсан хүн байж болох юм. Илия шиг өглөөд явж иж болох байхгүй. Одоо боллоо. Энэ нэг Maingerel гэж нэг өдөрдөгч намайг олж харахчгүй юм те. Одоо нэг үйлчлэлийг маань бас нэг тодорхой хэмжээгээр чинь сайн байж гад хилчихгүй нэг сонир нөхөр те нэг ингээд байгаад байна гэж бодоод гомдоо явж байгаа бол би танд хэлээ. Би бол нөгөө Нова шиг те зүгээр л нэг нүцгэн нэг. Яг ичгүүртэй нэг. Харин бурхан таныг хардаг. Та бурханд үйлчилжсэн бол үргэлжлүүлэн үйлчлээсэ гэж бурхан хүсэж байдаг. Яг гэвэл бурхан өнөөдөр энэ дэлхий дээр өнөөдөр бурханыг мэдхгүй байгаа хүмүүс бол мэддэг хүмүүс буюу одоо бурханы ерөөл хоёрын дунд тийм ээ зогсож байгаа тэр хүмүүсээр дамжуулж бурхан ажиллахыг хүсэж байдаг. Биднийг хэрэглэхийг хүсэж байгаа. Таныг энэ дэлхийд үнэхээр Нова шиг хэрэглэхийг хүсэж байгаа. Энэ дэлхийд таныг Авраам шиг хэрэглэхийг хүсэж байгаа. Энэ дэлхийд таныг Илия шиг хэрэглэхийг хүсэж байгаа. Та өөрөө бурханд итгэдэг итгэлээ зарлаж бусдад ингэж харуулахгүй болвол үнэхээр хинж бурханд итгэхээр ирэхгүй учраас та эргэн тойронд байгаа хэн нэгэнд итгэлээ заавал яар тунхаглал хуваалц тэр хайраа зориул бурхан байдаг гэдгийг үнэхээр та харуултал амьдрах ёстой гэсэн утгатай. Битгий бууж өг гэсэн утгатай байхад шүү дээ. Бурхан таныг үнэхээр хэрэглэхээр дуудсан. Амен. Хамгийн сүүлд нь энэ дэлхийд ирсэн төгс тэр зууч болох Есүс Христийн тухай яриад бас. Түүнийг номлолоо хийгээд явж байхад бол хүмүүс түүнийг агуу нэгэн байна гэжсэн харин загалмаа дээр түүнийг хүмүүс нүцгэлж, түүнийг шившгэлж, доромжилж байхад тэр загалмаа дээр үлгөгдөө тэр түүнийг амь тавьж байхад хүмүүс түүнийг ийм хүнд би итгэж явах гэжтэй гэж бодож байсан баг. Дийлэнх нь. Тэгээд тэр загалмаа дээр маш ичгүүртэйгээр насварсан. Түүнийг одоо хүмүүс оршуулсныг бид нар мэдчихэв. Харин бид нэг хэсгийг нэрсээ итгэхгүй байгаа байхгүй юу гэдэг. Тэр 3 дахь өдрөө амилсан явдлах байхгүй. Түүний тэр яагаад амлах ёстойсэн гэхээр энэ түүний тэр загалмаа дээр ичгүүрийг амсаад насварах гэдэг нь өнөөдөр бидний төлөө энэ дэлхийд амьдарч байгаа хүмүүсийн авралын төлөө байсан явдал. Тэр түүний төлөө энэ дэлхийд ирээд тэр ичгүүрийг амссан байгаа байхгүй. Өнөөдөр бид нар Есүс Христийн тэр загалмаад өлгөгцсөн ичгүүрийн тухай ингээд ярихаасаа бид нар ичдэггүй шалтгаан нь юу гэхээр тэр бидний ичгүүрийг авсан байхгүй. Бурхан биш харин тэр загалмаа дээр би байх ёстойсэн байхгүй. Би өөрийнхөө хийсэн бүх бузар зүйлийнхаа учир би тэр шийтгэлийг тэр үхлийг амлах ёстой байсан боловч бурхан өөрийнхөө хүүг илгээж тэр хүмүүсийн гарт түүнийг өгж загалмаа дээр түүнийг цовдлуулж ичгүүрийг амсуулж байхад Есүс тэр бүхнийг миний төлөө хийж байсан гэдгийг бид нар үргэлж санах хэрэгтэй. Тэр харин 3 дахь өдөртөө үхлээс амилсан гэдэг нь тэр үхэхийн тулд ирсэн бас тэр биднийг аврахын тулд ирсэн гэдгийн баталгаа байгаа. Тэр амьд оршигч тэр бурхан биднийг аврах шүү дээ. Яг Илиягийн бурхан байхгүй да Есүс Христ ч. Илия түг Баалын одоо нэг иш үзүүлэгчид тэр өөрсдийнхөө юг дуудсан тэр ирээгүй. Тэр байхгүй учраас байхгүй та. Харин Илия бурханаа дуудахад тэр ирсэн байгаа. Яагаад гэвэл тэр амьд оршигч учраас. Тэгвэл Илиягийн тэр бурхан бол тэр бидний төлөө загалмаа дээр ичгүүрийг үрсэн Есүс Христ учраас тэр үхлээс амьдсан тэр бурхан учраас тэр түүнийг бид дуудахад тэр ирэх болно. Тэр амьд оршигч бурхан байгаад байгаа байхгүй юу? Түүний тэр амьдсан тэр хүч чадлаар түүний амьд оршигч тэр оршихуд бид нар ирж түүнээс хүчийг авч бид нар эдгэрч бид нар өөрчлөгдөж бид нар ингээд бурхан дотор бид нар эмчлэгддэг.
Тэр амьд учраас бидний амьдралд ийм амьд процесс буюу амьд одоо нөгөө те үйл явдал яваад байна гэсэн үг байхгүй. Тэр хэрэг амьд биш байсан бол бид нар өнөөдөр түүнд итгэж чадахгүй. Бид энэ дэлхий дээр амьдарч бас маш олон алдартай хүмүүсийг мэднэ. Би одоо анх тэр Hotmail гэдэг одоо тийм имэйл хаягтай болж байхдаа нөгөө юуны нэг асуултанд хариулж та хүүхэд насны чинь хамгийн одоо мундаг баатар хэмбэ гэсэн би Сүхбаатар гэж бичижсэн. Тэгээ Сүхбаатарга бол амьд биш те аль хэдийн нас урсан. Тийм учраас түүний хувьд нэр нь л байна. Түүнээс өнөөдөр миний амьдралд нөлөө үзүүлж байгаа юм байхгүй шүү дээ. Намайг өвчтөө үед намайг идэхгүй, намайг ганцаар түүд хамт ирээ надыг ярихгүй, амар тайвныг өгөхгүй. Тэгээд зүйлэгтэйл тэнэгтэйл ингээл одоо төөрөөл явж хахад надаа ингээл сүнсээрээ ирээл чи ийшээ тийшээ явг зааж өгөхгүй л байхгүй. Гэтэл энэ Есүс болохоор чин зэрэг одоо тэг амьд оршоод байгаа юм байна. Өөрийнхөө сүнсээр байгаа юм байна, тийм ээ. Өнгөрсөн 27 жилийн туршид энэ Есүс Христийг дагж байгаа энэ амьдрал төөрөх үед тэр үнэхээр надад газарчлыг би мэднэ. Өвчтөө байх үед намайг эдгэснэг би мэднэ. Айц хүйц аюул занал ингээд тохиолдох үед намайг авч гарч ирснийг би сайн мэднэ. Надад олон ярих зүйл байгаа. Танд ч гэсэн өнөөдөр байгаа. Яг тэгвэл тэр амьд оршигч учраас байхгүй. Тэгвэл Есүс Христ дахин амьдсанаараа тэр өөрийнхөө сүнсээр бидний дотор байх тэр боломж ирсэн. Түүний ариун сүнс ингээд үйлс номон дээр харах юм бол бидэн дээр ирснээр бид тэр түүний дагалдагч байх тэр боломжтой болсон. Өнөөдөр түүний ариун сүнс буюу Бурхны сүнс өнөөдөр бид нар хөтлөж байгаа учраас бид нар Есүс Христийн дагалдагч гэдэгтээ бид нар итгэлтэй байдаг. Тэр ингээд дагалдагч нар нь бид нар өнөөдөр түүний сүм болж амьдардаг гэдэг Библи бидэнд хэлсэн ба. Бид нар Бурхны ариун сүнс оршдог Христийн сүм байгаа шүү дээ. Христийн бие байгаа шүү дээ. Амен. Тэгээ харин өнөөдөр энэ сүм бид нар хамтдаа Есүс Христийн энэ дэлхийд дахин ирэх эрэлтийг бид нар хүлээж байгаа хүмүүс байгаа. Есүс дахин ирэхэд юу болох вэ? Надад хариулаач. Есүс дахин ирэхэд юу болох вэ? Есүс дахин ирэхэд юу болох вэ? Та өөрсдөө тухай ярихгүй шүү дээ. За finally эцэцтгэн нэг нь яг хэллээ. Есүс дахин ирэхэд бид нар шууд мөнхийн улсад орно шүү дээ. Гоё юу? Тэнд одоо энэ хүмүүсийн бүр ингээл үхэл алдан энэ тэнд газар дэлхийс эндичээл байгаа. Алт бол ингээд замынх нь хашлах гэсэн шүү дээ. Нөө хүмүүсийн хүзүүнтэйс бөө мөнгө зарж яж ингэж зүүдэг тий хуран чинээ тэр сувд чинь тэр хотын том хаалга гэж байгаа байхгүй ямар ч нүхлээгүй зүгээгүй сувд гэж байгаа шүү дээ. Тэнд бол ерөөсөө тий нар ерөөсөө хэрэггүй бурхны гэрлэгээ сүрж авахлан тэр хотыг гэрэлтүүлдэг гэж хэлсэн. Тэнд үхэл хагцл гэж ерөөсөө байхгүй өвчин гэж байхгүй. Хүмүүс тэнд нэг идээд ах хэрэгцээ байхгүй. Энд тэнд ингээл нэг те Chinese buffet те all you can eat метро явах ямар шаардлага вэ тэнд. Яа нэг organic food мод гэж хайгаад байгаа шаардлага ч байхгүй. Тэнд цагаан сар хийх шаардлага байхгүй л те. Тэнцээ бас ингээл янз бүрийн нэг тэр дизайнерын хувц гэдэг санаа зовоодох юм ерөөс юу ч байхгүй. Тэгэл гэрлэхгээл ингээд байх шаардлага ч байхгүй. Библи дээр бүр яг тэгсэн гэрлэгч шаардлага тэнд байхгүй. Яг гэвэл тэнд энэ дэлхийд байдаг бидэнд байдаг тэр хэрэгцээ тэнд хэрэггүй болчихж байгаа байхгүй. Бидэрт бурхан мөнхийн тийм ерөөсөн бие өгнө. Юм идэх шаардлагагүй, гэрлэх шаардлагагүй, өмсөж зөөх шаардлага байхгүй. Тэгэхээр ч одоо юу хийх юм бэ тийч. Бид нар мөнх амьдрна их сайхан. Бурхныг магтана, хамт нөхөрлөн тэр мөнхийн улс нэг хүн болгон зориулсан бас юм ерөөсийн ажлууд байгаа. Бурхан бидэнд юм шинэ ертөнцийг тэнд аль хэдийн бэлдсэн тухай ярьж байгаа. Тэгээ магадгүй биднээс арай төрүүлээд явцсан тэр хүмүүстэй бид нар тэнцээ уулзаж болох юм. Өнөөдөр энэ ярьсан хүмүүстэй бүгдэндээ нь уулзсан шүү дээ. Тэгэл асуу шүү дээ тий. Авраам эцгээ та одоо 5 хүнгээ асуудгүй 4 хүнгээ асуучихгүй. Юу ч наа тухайд нэгэд яатсан маа гал яриад. Элиата яриад битэртэй.
бидний өвөг дээдсийн тухай одоо бид нар хэдхэн минутын дараа нэг кино үзэж байгаа. Энд сорхогтон хатны тухай ярьж байгаа шүү дээ. Сорхогтон хатантай бид нар мөнхийн улсад уулзсан шүү дээ. Итгэгч хүн байдаг шүү дээ. Вау, тийм ээ? Бид нар тойрол хаантай уулзах, жамуухтай ч уулзсан магадгүй заяа. Тэгээ нэг хааныгаа дүүлэхэд бол тэдний чинь бүгдийг ингээд амар молцсон байгаа шүү дээ. Тийм болохоор бид нар ингээд жоохон тэднийг нэг нүдээрээ ч харахгүй байгаа гэсэн чинь үнэндээ тэд нар чинь Христэд итгэж нар л байгаа байхгүй. Улс төрийн янз бүрийн тэр байдлаар л тэд нар энэ тэнд орхигдсон хүмүүс байгаа болохоос ш. Тойрол хаан буюу тойрол Ван гэж яриад байгаа. Ван гэдэг нь Йохан, Жон гэсэн үг. Тэгээ өөр одоо бид нар одоо энэ түүхийн кино үзэх үед яг тэн дээр маш тодорхой хэлсэн байж. Тэгээ өнөөдөр энэ сургаалын төгсгөл би таныг юу гэж уриалах гэдэг нь Бурхан биднийг энэ газарт сонгож бусдаас арай төрүүлээд Христээр авчирсан болол тэр биднийг энэ яг өөр хүмүүсийн дунд таны байгаа найз нөхдийн дунд зурж болохоор илгээсэн байгаа байхгүй. Хэрвээ хэн нэгэн таны найз нөхөрлөдөг тэр хүмүүсийн дотор таны итгэлийг хэн нэгэн доромжилж байгаа бол та доромжлуулахаар байна л гэсэн үг байхгүй. Та итгэлтэй сайн амьдрахгүй байгаа даа гэсэн. Залбирая. Бурхан минь өөрчилж өгч. Миний итгэл үнэхээр бусдад доромжлуулахаар харин тэд нэр ингээд дагаж татагдаж ингээд соронзон татагдах адил ирэх хүртэл намайг өөрчлөөч. Миний амьдралыг өөрчлөөч. Би буруу үлгэрлжээж, би буруу амьдрчээж, би үнэхээр яг тэр нүцгэн шалдан хэвтчихээж. Харин би одоо үнэхээр яг Бурханы алдрыг харуулахаар би зөв амьдрахыг хүсэж байна. Намайг өөрчлөөч гэж. Би таныг өөрчлөгдөөсэй гэж хүсэж байна. Надад ингэж явсан өдрүүд байдаг гэдэг би зөндөө ярьсан. Та бүхэн миний амьдралыг бараг тэр чигээр нь мэдж байгаа. Энэ бол тийм сайн дурсамж биш. Би заримдаа хүүдээ хэлдэг. Аав нь алдчихсан, буруу юм хийжсэн юм зөндөө байгаа. Миний хүү би чамайг энэ замаар яваасаа гэж хүсэхгүй байгаа учраас би чамд ийм шаардлагыг тавьж байна. Чи ойлгож гинэ үү гэдэг. Ойлгож гинэ л гэдэг. Амьдрал дээр хийх болох төр түнд сонголт ирнэ дээ. Тэгээ ядаж би түнд хэлсэн бай. Би өөрөө та бүхнийг уриалж байна. Таны итгэл харагдах хүртэл та өөрчлөгдөөрэй. Тийм ээ? Амен. Заримдаа үнэхээр яг эхнэрийнхээ дэргэд итгэлээ харуулж амьдрах гэдэг амар хэцүү шүү дээ. Яг л эхнэр маань намайг нүцгэн гэдэг мэдэн шүү дээ. Миний хамгийн тэр дефекттэй бүх юмыг мэднэ. Айгүй хэцүү тийм ээ. Тэгээ энэ пастрын итгэлийг одоо итгэлийн тэр сүнслэг амьдралыг нь ямар вэ гэдгийг асуугүй л эхнэрийн сайн найрж байгаа асуучих гэж байгаа хөөхтэй. Тэгээ одоо эхнэр нь хамаг юм хэлж байгаа шүү дээ. Наад ч тийм үү. Энэ шиг бид нар үнэхээр бусдад хэрвээ ингэж уншигддаг бол дэм юм байна. Бид нар өөрчлөгдөх ёстой байна. Бид нар жаахан ч гэсэн өөрчлөлт гаргахад тэр маань бусдад мэдэгддэг байвал бид нар үнэхээр итгэлийн сайн зуурчлагч нар болж амьдарч байгаа гэсэн үг байна. Хамтдаа бүгдээрээ залбирцгаая.